За үзэгч та бүхэн амгалан Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн Тойм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд Эрдэнэ төлөвлөртөй холбогдох үйл явдлын тайлбарыг хүргэе. За сүүлийн өдрүүдэд Эрдэнэ төлөвлөрийн 49% хувьцааны худалдаа авалттай холбогдох асуудлаар зарим үйл явдал өрнөж байгаа. За өнөөдөр засгийн газар Эрдэнэ төлөвлөрт онцгой дэглэм тогтоох шийдвэрийг гаргаад байна. За онцгой дэглэм тогтооно гэдэг нь тухайн үйлдвэр үйл ажиллагаагаа хэвээ явуулна. Гэхдээ засгийн газар хяналтанд авч засгийн газрын хараа хяналтанд байнгын онцгой анхааралд ажил нь явна гэдгийг албаныхан тайлбарлаж байгаа. За улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ хэлсэн мэдээлэлээс үзэгч та бүхэнд хүргэе. За ер нь бол энэ бол зүүн өмнөд Аз түгээмэл ашиглагддаг ийм мөнгө угаалтын лойврын ийм түгээмэл систем дэлхийн 12-3 улсад бол ийм систем бас ажиглагдаж байдаг. Ялангуяа ардчлал батчин бэхжин хөгжиж байгаа улсуудад бол түгээмэл ашиглагддаг ийм жижиг лойврын асуудал. Тэгэхээр энэ дээр бас нэг тийм сүржигнээд ах зүйлгүй. Ер нь бол хууль хэрэгждэг улсад бол энэ байдал аль хэр шийдэгдсэн байх ёстой ийм асуудал. Тэгэхээр аливаа асуудлыг эцэлж, мухарлаж зөв ойлголтыг өгч явах нь бол засгийн газрын бас үүрэг юм. Нөгөө талаараа засгийн газрын хуулиар олгогдсон нэг бүрийн эрх бол гэмт хэрэгтэй тэмцэх байгаа. Тийм учраас энэ дээр засгийн газар өөрөөс шалтгааллах зүйлээ хуулийн хүрээнд авч хэрэгжүүлж ажиллаж байгаамаа гэдгийг та бүхэнд бас хэлхийг хүсэж байна. За мөн засгийн газрын хуралдааны зүгээс тэмдэглэлээр шүүгч мишиг авахтай Батцуурыг энэхүү мөнгө угаалтын системд оролцсон байж болзошгүй. За албан тушаалаа уруулан ашигласан байж болзошгүй гэдэг үндслээр авилгалтай тэмцэх газар болон шүүхийн ерхий зөвлөлд гомдол гаргаж өгөхөөр ийм шийдвэрийг бол гаргасан байж байгаа. За мөн засгийн газрын гишүүдээс гарсан нэг санал бол төрд мөнгө байсаар байтал бусдад давуу байдал олгож Монгол улсын төр засаг Эрдэнэтийн 49% холбоотой энэхүү худалдаа авах үйл ажиллагаанд оролцохгүйгээр улсын их хурлаар хилцүүлэхгүйгээр 32 дугаар тэмдэглэлээр ил болсон албан тушаалтнуудыг авилгалтай тэмцэх газарт өхөн зүйтэй гэдэг ийм байдлаар бас шийдвэр гаргаж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За цагдаагийн ерхий газраас болон тагнуулын ерхий газраас энэ мөнгө угаалттай холбоотой энэхүү асуудлыг тодруулах зорилгоор зарим нэг хүмүүстээр таслан сэргийлэх арга хэмжээ авагдсан байж байгаа. За өнөөдөр прокурорт хандна. За прокурорын байгууллага жил орчмын хугацаанд бол цагдаагийн ерхий газрын энэхүү үйл ажиллагааг бол тасалдуулсан гэж бидний зүгээс үзэж байгаа. За цаашдаа өнөөдөр маргааш шүүхтэр очино. Тэгэхээр хин гэдэг албан тушаалтан дээр очиж ямар байдлаар гацах нь вэ? Үнэхээр жишээлбэл хууль хяналтын байгууллагууд өргөсөн танхтаа эх орны язгуур үнэт зүйл дээр үнэнч байх нь вэ? Эсвэл томилсон бүлгэлтэд үнэнч байх нь вэ гэдгийг Монголын ард түмэн нүд цавчилгүй. За ялангуяа чөлөөт хэвлэл болсон хэвлэл мэдээллийн байгууллагууд та бүхэн сайн ажиглаарай гэж бас хэлхийг хүсэж байна. За өчигдрийн үйл явдал болсны дараахан улс төрчид төрийн өндөр дээд албан тушаалтад ажиллаж исэн нэр бүхий улс төрчид өнөөдрийн үед би нэрийг хэлэхгүй хууль хяналтын байгууллагууд руу уцтаж ийм дарамт үүсгэж байгаа ийм нөхцөл байдлууд илэрч байгаа. За мөн Эрдэнэтийн 49% худалдаа авалттай холбоотой байгаа зарим нэр бүхий хүмүүс бас хууль хяналтын байгууллагууд руу уцтаж уулзахыг хүсэж байгаа ийм мэдээлэл тагнуулын ерхий газраас ирж байгаа. Тэгэхээр ийм үйлдэлээ бол улс төрчид таслан зогсоох ёстой гэдгийг бас уриалахыг хүсэж байна. За хэрвээ цаашдаа ийм үйлдэл гарсаар байвал нэр устдаа нь ингээд зарлах болно. Би түрүү хэлсэн уурхайн үйл ажиллагаанд бол ямар ч нөлөө үзүүлэхгүй. За зарим нэг санхүүгийн баримт Эрдэнэтийн 49%-аас 49 худалдан авалтын дараа зарим нэг компаниуд тодорхойлбол энэ хоёр дахь хэсэг байгаа хувьцаа худалдаж авсны дараа хөтлийн цемент, QLC, дархны төмөрлөгийн үйлдвэр, Mongolian Corporation гэдэг энэ байгууллагууд 2016 оны 3 сар, 2016 оны 8 сар, 2016 оны 8 сар гээд нийтдээ 113.3 сая долларыг билац нийлүүлэх, төмөрлөг нийлүүлэх, гам бөмбөлөг нийлүүлэх гэдэг ийм гэрээ хийчихэд байна. Тэгэхээр энэ гэрээний зарим ажлууд бол огт эхлэегүй, зарим ажлууд огт хийгдээгүй гэдэг ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас
энэ санхүүгийн баримтуудыг одоо шаардлагатай битүүмжилж хуулийн хяналтын байгууллагуудад өгөх. За энэ гэрээн дээр оролцсон бас холбогдох албан тушаалтнуудтай бас ярилцчиж нөгөө хэдэн хувь нь яг төрөөс хэдэн хувь нь яг одоо худалдаа хөгжлийн банк болон Mongolian Corporate Corporation-аас гарсан юм бэ гэдгийг тодруулсны дараа нэг улсын их хурлын хилцэл хийх үгүй юу гэдэг асуудал яригдана. Тийм учраас Эрдэнэ төлөвлөрийн одоо удирдлагуудтай холбоотой ч юм уу хэвийн үйл ажиллагаатай холбоотой зүйл биш. Энэхүү одоо мөнгө угаалт одоо байж болцсошгүй маа гэдгийг тодруулах зорилготой ийм онц байдал тогтоож байгаа. За онц байдал тогтоох тухай Монгол улсын засгийн газарт ирэх олох тухай хууль байдаг. Өмнө нь бол бас 2-3 удаа хэрэглэгдэжсэн ийм хуулаа гэдгийг та бүхэнд хэлхийг хүсэж байна. Авилгалтай тэмцэх газар ажиллаа их ёстой гэж үзэж байгаа. Өнөөдөр засгийн газрын хуралдааны тэмдэглэл дээр яг би түрүү хэлсэн ерөнхийдөө Монгол улсын засгийн газар их хурлаар оруулж давуу байдалтайгаар энд эрдэнэтийн 49%-ийг худалдаж авах боломж байсаар байтал нэг компанид өгч тийм ээ. За тэгээд тэр дундаа төрөөс их хэмжээний мөнгийг хууль бусаар гаргаж одоо 4-5 ийм системээр тухайн компанид төвлөрүүлж давуу байдал олгосон нэр бүхий албан тушаалтнууд жишээлбэл ерхий сайдаар ажиллаж байсан сайхан бэлэг болон бусад албан тушаалтнуудыг авилгалтай тэмцэх газарт бол өхөн зүйтэй гэж үзэж байгаа. Энэ тэмдэглэл ил болсон учраас за энэ дээр бол авилгалтай тэмцэх газраас нэг албан тушаалтны хэрэг нь бол авилгалтай тэмцэх газартай холбоотой асуудал болно. За яг энэ мөнгө угаалтын систем буюу аж ахуй нэгжтэй холбоотой асуудал нь бол энэ бол одоо цагдаагийн ерхий газартай юм хариалагдах хэрэг байдаг. Тийм учраас энэ үйл ажиллагаанууд бол ингээд явах болно. За мөн одоо Батцуур шүүгчтэй холбоотой энэ асуудал бол хэрвээ нотлогдвол одоо шууд ажиллаа өгөх үндэслэл яагаад гэвэл аав нь энэ мөнгө угаалтын системд орсон 11 компани нэг байж байгаа. 11 оноос 15 онд ажилласан. Өөрөө худалдаа хөгжлийн банкнд ажиллаж исэн юм шиг гэж байгаа. Засгийн газар татгалзах одоо саналыг удаа дараалан тавьсан боловч одоо өөрөө татгалзаагүй ийм үндэслэл үүсэж байгаа. Тэгэхээр энийг бол засгийн газраас өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөл болон авилгалтай тэмцэх газарт өгч шалгуулах зүйтэй юм аа гэдэг байж байгаа. За асуултанд хариулаад дуусч тээ. За энэ бол ямар нэгэн байдлаар одоо аж ахуй нэгжийн нэр хүндэнд халтж байгаа ч юм уу ийм үйлдэл биш юм а. Энийг маш сайн ойлгоорой. Хувийн бизнесийн чөлөө төрсөлдөөн гэдэг бол хуулийн хүрээнд байх ёстой. Аж ахуй нэгжүүд хуулийн өмнө тэгш эрхтэй оролцож ийж гадна дотны хөрөнгө оруулагч ч гэсэн тэгш эрхтэй ийм хууль эрхцэн орчинд хөрөнгө оруулалтыг бизнесийнхаа зам ёсны утгын дагуу явагдана. Гэтэл аль нэг аж ахуй нэгж аль нэг байгууллага өөрийнхөө одоо тийм ээ хуульд байгаагүй эрх мэдлийг ашиглаж жишээлбэл Монгол банкнд нөлөөлж Монгол банкнаас шууд аж ахуй нэгж рүү зээл авч за 2-3 банкнд нэг эзэнтэй байж за Монгол банкнаас 200 тэрбум ч юм уу ийм нөхцөл байдал үүсгэж хөгжлийн банкнд давуу ирэхээр одоо томоохон зээлүүд авч ийм байдлаар явах юм бол бусад аж ахуй нэгжүүд бизнесийн чөлөө төрөлтөнд өрсөлдөх ямар ч боломж байхгүй болох юм аа. Тийм учраас энэ бол хуулийн засаглал эрх зүйт орчин за мөн одоо шудраг чөлөөтэй бизнесийн эрх зүйн орчныг бүрдүүлэхийн төлөө хийгдэж байгаа ийм үйл ажиллагаа. За ер нь бол яг хаа манайхаас одоо бусад улсад бол ийм үйлдэл гарсан баг өдрийнх нь дараа ч юм уу эсвэл 1 сар юм уу 2 сарын дотор бүх албан тушаалтнууд хариуцлага хүлээгээд бүх энэ асуудлууд зэгцлэгдээд ингээд явна. Тэгээд 1 жил гарны хугацаанд сунжирсан энэ асуудлыг цэг тавихгүй ингээд нийгэмд ийм хүлээлт үүсгэж яваад иж болохгүй маа гэдэг байдлаар одоо шуурхай ажиллахыг хүсэж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Яг нь ер нь бол хангалттай хугацаа байсан гэж бодож байгаа та бүхэн харж байсан баг. Энд чинь 2 жил гарны өмнө одоо болч нийгэмд гарч ирсэн асуудал. Өнөөдрийг хүртэл яагаад энийг эцэлж тогтоогоогүй юм бэ гэдэг дээр засгийн газар хардах үндэслэл мэдээж байгаа. Хэрвээ тогтоочих юм бол энэ дээр ямар нэгэн асуудал байхгүй гэж бас хэлхийг хүсэж байна. Ер нь бол яг уу бид альва нэг юм асуудал гарч ирээд аль нэгэн одоо хуулийн хяналтын байгууллага төр ч юм уу нотлох баримттай юм асуудлууд үүссэн байхад үүнийг хуулийн хүрээнд тогтоож ажиллах нь бол Монгол улсын одоо төрийн албан хаагчийн тэр нь одоо гүйцэтгэх засаглалынч бай, хууль тогтоох засаглалынч бай, төрийн тусгай албадынч бай, тангарагт байгаа чин үүрэг үүнийг л биелүүлэх нь чухал юм аа гэж бодож байгаа. За засгийн газрын хологдох ажлын хэсэг одоогоор Эрдэнэ төлөвлөртөд ажиллаж байна. За ажлын хэсэгтээ хологдох мэдээллийг манай сурвалжлах хэсэг одоо нэвтрүүлгийн явцад үзэгч та бүхэнд бас шууд дамжуулан мэдээлэл хүргэхээр төлөвлөж байгаа. За ардчилсан намын удирдлагууд өнөөдөр мэдээлэл хийсэн, хэвлэлийнхэн тандсан. За зарим мэдээллийг одоо олон нийтэд хүргээд байна. Ер нь Эрдэнэ төлөвлөрийн хувьцааны 49% худалдан авалтыг хууль бусаар хийсэн
одоо гэмтрийг үйлдсэн одоо албаныханд бол хариуцлага тооцох ёстой. Хуулийн байгууллага одоо эцсийн шийдвэрээ гаргах учиртай. Ер нь бол одоо гэмтэрэгтнүүдийг хаацаалахгүй, хамгаалахгүй гэсэн байр сууриас хандж байна гэдгээ харилцан намын удирдлагууд мэдэгдээд байгаа. За асуудлыг хуулийн хүрээнд одоо шийдэх, хуулийн хүрээнд хариуцлага тооцох ёстой гэсэн байр сууриас харилцан намын удирдлагууд хандж байна. За одоо харилцан намын хэргийн нарийн бичгийн дарга Туван болон нарийн бичгийн дарга Магна нарын мэдээлэлээс үзэгч та бүхэнд хүргье. Эрдэнтийн 49%-тай холбоотой асуудал, 64%-тай холбоотой асуудал зэрэгт арчилсан намыг түүний удирдлагыг холбоотой мэтээр ингэж одоо мэдээллийг гүтгэлгийн шин чанартай мэдээллүүдийг хэвлэл мэдээлэл хэрэгслэр тарааж байгаа. Арчилсан нам руу чиглэлгүйгээр энэ одоо асуудлаа ажиллаа хий, ард түмний өмнө амлсан амлалтаа биелүүлээ гэдэг ийм одоо шаардлагыг бид нар бас тавьж байгаа. Телевизийн мэдээнд одоо нэвтрүүлэх бас 100% идэх бас хэцүү л дээ. Тэр телевизийн нэвтрүүлгийн хэмжээнд мэдээлэлтэй байгааг харахад бол тэнд бол яа харахгүй бас тийм гэмтрийн шинжтэй байж болох үйлдэлүүд харагдсан. Гэхдээ энэний талаар одоо хууль хяналтын байгууллагууд бас аль биесний байр суурь илэрхийлсний дараа ардчилсан нам бас энэ дээр байр суурь илэрхийлнэ. Өнөөдөр яг та бидний бол одоо мэдээлэл авсан байдал бол яг тэнцүү нэг хэмжээнд байгаа. Тэгэхээр бид нар бас яг энэ дээр бол биесноор одоо энэ байгууллагыг одоо энэ нөхцлүүдийг шалгаж байгаа. Авилгатай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар, тэгээ прокурорын нөхдүүдээс яг нь одоо хэрэгүүдийн талаар бодиттой мэдээлэл бол одоо өнөөдрийн байдлаар хийгээгүй байна. А бид нар хийсний дараа энэ тал дээр байр суурь илэрхийлнэ. Гэхдээ би зүгээр зарчмын нэг зүйлийг хэлэхэд ямар ч үед, ямар ч лувир, ямар ч хулгайг ардчилсан нам өмөрөхгүй. Энэ дээр улс төрийн хамгаалалт ардчилсан намын зүгээс байхгүй. Тэр нь ардчилсан намын гишүүн байж болно, урд өмнө ардчилсан намаас төрийн өндөр албан тушаал сууж исэн хүмүүс байж болно. Тэр бүгд өнөөдөр энд хамаагүй. Өнөөдөр ардчилсан намын хувьд би энд түрүүн хэлсэн 1992 оны үндсэн хууль бол Монголын ард түмний эрх ашиг ямагт нэгдүгээр байна гэж үзэл санаатай юм үндсэн хууль шүү дээ. Тэгэхээр энэ үндсэн хуулийн үндсэн санааг хамгаална гэдэг бол ард түмний эрх ашиг ямар ч байсан нэгдүгээр гэдэг дээр ардчилсан нам бол хатуу зогсноо гэж ойлгож болно. За Эрдэнэ төлөвлөрийн хувьцааны 49% худалдаа авалттай холбогдох одоо зарим үйл явдал ойрын өдрүүдэд өрнсөн. За тухайлбал улсын их хурлын гишүүн засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ бол өнгөрсөн 7 хоногт бас тодорхой мэдээллийг өгсөн. За Монголын зэс корпорацийн хувьд одоо бүх хувьцаагаа Сингапурт бүртгэлтэй хувийн компанид шилжүүлэх хүсэлтийг одоо улсын бүртгэлийн ерөнхий газарт гаргасан. Гэхдээ бүртгэлийн байгууллага хүсэлтийг нь хүлээж аваагүй. Холбогдох материалууд, баримтуудыг нь буцаасан гэсэн одоо мэдээллийг бол засгийн газрын хэрэглэх газрын удирдлага өгсөн. За тухайн мэдээлэлтэй холбогдуулж бас Монголын зэс компани удирдлага одоо тайлбар хийсэн. Өнгөрсөн 7 хоногт одоо илэрхийлсэн байр сууриас нь үзвэл за засгийн газрын хэрэглэх газрын одоо удирдлага ташаа мэдээлэл хүргэсэн. За ер нь бол одоо хуулийн байгууллага хандан шүүгд хандан ер нь бол одоо хууль бус үйлдэл хийгээгүй гэсэн одоо байр сууриа Монголын зэс корпорацийн удирдлага илэрхийлээд байгаа. За өчигдөр мөн одоо даваа гарагт одоо зарим үйл явдал өрнсөн. За ер нь бол улсын их хурлын зарим гишүүдийн хувьд бол одоо Монголын зэс корпорац бол хууль бус үйлдэл хийсэн. За Эрдэнэт төлөвлөрийн одоо хувьцааны 49% худалдаа авалтыг хууль бусаар одоо хууль бус шийдвэр гаргаж одоо тухайн үеийн засгийн газрын гишүүд явцсан ашиг сонирхол хөтлөгдсөн хувийн компанид үйлчилсэн гэсэн одоо байр сууриа илэрхийлсэн. За харин өчигдрийн хувьд одоо Монголын зэс корпорацийн төлөөллийн удирдах зөвлөлийн дарга, худалдаа хөгжлийн банкны төлөөллийн удирдах зөвлөлийн дарга мөн одоо гүйцэтгэх захирлыг нь одоо цагдаагийн байгууллагын одоо баривчилж одоо байцаалт авсан, мэдүүлэг авсан. За тухайн төлөөллүүдийг одоо цагдаа хорсын эсэх талаар бол цагдаагийн байгууллага одоо иргэн мэдээлэл өгнө гэсэн тайлбарыг өгөөд байгаа. За одоогоор тодорхой мэдээлэл одоо дахин өгөөгүй. За яг одоо Эрдэнэ төлөвлөрт засгийн газрын ажлын хэсэг ажиллаж байна. Одоо засгийн газрын хэрэглэх газрын дарга ажлын хэсгийн ахлагч оюун эрдэнэ одоо мэдээлэл хийж байна. За одоо энэ одоо мэдээлэл явцаас үзэгч та бүхэнд хүргэж байна. Зарим нэг аж ахуйн нэгжүүдийн одоо гүйлгээг зайлшгүй нэгтэл шалгах одоо ийм нөхцөл байдал үүсэж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За 9 өрөөг бид нар битүүмжлэгээр болж байгаа. 9 өрөөг битүүмжлэн за тэнцээ бас ажиллаж байгаа хориглоно. За өчтөрөөс бас энэ байдал дээр бол бид нар бас холбогдох үйлдвэрийн удирдлагуудад бол мэдээлэл өгч ажилласан байгааг та бүхэн мэдэх байхаа гэж хүсэж байна. За энэ байдалтай холбогдуулж үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд бол ямар нэгэн байдлаар доголдол үүсэхгүй. Нэг өөрөлдөл гарын өсгүүд болон үйлдвэрийн өдөр тутмын одоо үйл ажиллагаатай холбоотой энэ асуудлууд бол хуулийн хүрээнд явах болно гэдгийг хэлхийг хүсэж байна. За энэ байдал тогтож байгаатай холбогдуулаад магадгүй одоо гомдол санал байвал түүнийг холбогдох одоо хуулийн хэлтийн байгууллагын дагуу
бас тавьж шийдвэрлүүлээд явах бол боломжтой. За тийм учраас өнөөдөр Монгол Улсын засгийн газрын тогтоолыг хүндэтгэж хуулийн дагуу одоо бас холбогдох зарим албан тушаалтнууд соёлтой хандна байхаа гэж бол итгэж байна. Энд ямар нэгэн байдлаар одоо бас тийм ёс бус авир гарахгүй байхаа гэдэгт бол итгэж байна гэхийг хүсэж байна. За ингээд тушаалтай холбоотой асуудлыг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга гамбат танилцуулна. Таавуудад энэ рэмэндийг хүргэе. За засгийн газрын 16 оны өдрийн 91-р тогтоолоор болвол за онцгой дэглэмийн хугацаанд Эрдэнэ төлөвлөр одоо дор дурцсан архамж авахыг одоо холбогдох албан тушаалтнууд бол зөвшөөрсөн байгаа. За үүний 2-1 дээр нь компани статусыг өөрчлөх зохион байгуулах хүртэл компанийн дотоод зохион байгуулалт бүтцийн чиглэлийг тогтоож за бүх шатны удирдах халдлагыг томилох энэ одоо үүргийг Эрдэнэ төлөвлөр хязгаарлалтын хайртай компани ерөнхий захиралд бол одоо зөвшөөрсөн байгаа. За ингээд ерөнхий захирлын тушаал бол өнөөдөр гарсан байна. За энэ гарсан тушаалыг одоо танилцуулъя. Эрдэнэ төлөвлөр хязгаарлалтын хайртай компани ерөнхий захирлын тушаал 2019 оны 3 сарын 6 А143 Эрдэнэ төлөвлөр ХХК-гийн бүтэц зохион байгуулалтыг батлах тухай. За Монгол Улсын засгийн газарт ирэх болох тухай хуулийн 22-ийн 1 дэх заалт засгийн газрын 2019 оны 3 сарын 6-ны өдрийн 91-р тогтоолын 2-ийн 1 дэх заалтыг үндэслэн тушаах нь Эрдэнэ төлөвлөр хязгаарлалтын компани бүтэц зохион байгуулалтыг хавсрал тусаар баталцуугаа гэдэг ингээд бүтцийн юм тушаалаа гаргасан байна. За энэ тушаал гаргасантай холбогдуулаад холбогдох эрхгүй албан тушаалтнуудыг бол одоо албан тушаалсан чөлөөлөх юм арга хэмжээ бас авагдана. За энэ дээр үйлдвэрийн тэргуун дэд захирлын албан тушаал эрхэлж байгаа албан тушаалтныг за үйлдвэрийн эдийн засгийн асуудал хариуцсан орлогчийн албан тушаалыг за мөн хуулийн хэлтсийн даргын албан тушаал за хуулийн хэлтсийн даргын орлогчийн албан тушаал за ерөнхий нэгтлэн буюу санхүүгийн хэлтсийн даргын албан тушаал за газрын дарга буюу одоо холбогдох албан тушаал за хангамжийн хэлтээс захиргаа хүний нөөцийн хэлтсийн даргын албан тушаал гэсэн ийм албан тушаалд ажиллаж байгаа одоо хүмүүсийг бол одоо чөлөөлөх юм арга хэмжээ авагдана. За Монголын засгийн газрын хуулийн нэгдүгээр заалт одоо хэлбэр ажил үйлдвэрийн газар болон байгууллагын үйл ажиллагааны талаар засгийн газрын тогтоох эрх зүйн одоо журам тогтоох нэг үйлдвэрийн газар байгууллагын зохион байгуулалтын бүтэц зүйлийг тогтоох бүх шатны удирдах ажлыг томилох хоёр ажлын удирдах цагийн хэлбэр ээлжийг өөрчлөх гурван үйлдвэрийн байгууллагын үсгийг шинжилсэн тогтоох дөрөв үнцэн эрхлэлийг хөрөнгө түүний дотор түүхийн материал хэлбэлт зарцуулалттай холбоотой асуудлыг хяналтанд авах засгийн газрын тогтоосон онцгой журмыг хэмжүүлэхэд саажуулсан улс төр олон нийтийн байгууллагын үйл ажиллагааг үйлдвэрийн газар байгууллага дээр төр зогсоох тухайн үйлдвэрийн газар болон байгууллагад хөдөлмөр үйлдвэрлэл технологийн сахилга чан цахин биелүүлэхэд чиглэсэн хөдөлмөрийн сахилгын тухайсан дүрм үйлдвэрлэлийн аюул ослоггүй ажиллагааны болон олон нийтийн хэв журмыг сахиулах тусгай журам тогтоож тэдгээр зөрчигчдөд хуулийн дагуу хариуцлага хүлээх гэсэн юм хуулийн заалттай байж байгаа. Тийм учраас энэ хуулийн заалтанд хүндрэл учруулахгүй байхыг та бүхнээс хүсэж байна. За ингээд асуултанд бол хариулахгүй. Тийм учраас одоо саяын одоо чөлөөлөгдсөн албан тушаалтнуудын өрөөг битүүмжлэх ийм үйл ажиллагаа хийгдэнэ. За өрөөг битүүмжлэхэд холбогдох хуулийн байгууллагууд ирсэн байж байгаа. За мөн одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын мэргэжилтэн болон тагнуулын ерхий газрын нууцын одоо мэргэжилтэнгүүд бас холбогдох албан тушаалтнууд ирсэн байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За эндээс нэгч баримтыг бол авч явахгүй. Нэгч баримтыг авч явахгүй. За нэгч баримтыг авч явахгүй учраас та бүхэн тэнцэнээс одоо өөртөө хэрэгцээтэй байгаа зүйлүүдийг бол авч болно.
За тэгээд энийг одоо холбогдох хуулийн хэлтийн байгууллагууд тухайн материалуудад дүгнэлт хийх ийм тусгай ажлын хэсэг үүний дараа ирж ажиллах юм а гэж хэлхийг хүсэж байна. Тэгээд Эрдэнэт үйлдвэрт одоо бас ажиллаж байгаа удирдах албан тушаалтнуудтай өнөөдөр бас энэ уулзалтыг хийж байгаа. За нийт бас ажилчдын хурлыг одоо хийх гэсэн боловч бас нэлээдгүй тийм цаг орох ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тийм учраас та бүхэн маань бол одоо холбогдох юм мэдээллийг одоо шуурхай үнэн зөвөөр нь одоо нийт Эрдэнэт үйлдвэрийн ажилтан албан хаагчдад хүргэж бас миний мэндийг дамжуулаарай, бас ерөнхий сайдын мэндийг дамжуулаарай гэж хэлхийг хүсэж байна. Баярлалаа. За засгийн газрын холбогдох ажлын хэсэг Эрдэнэт үйлдвэрт ажиллаж байна. За ажлын хэсгийнхний мэдээлэлээс дөнгөж сая үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэлээ. За ер нь бол улсын их хурлын зарим гишүүд болон засгийн газрын хэрэглэх газрын удирдлагын өмнө өгсөн мэдээллээс тайлбараас үзвэл Эрдэнэт үйлдвэрийн хувьцааны 49%-ийг одоо худалдаа авалт хийхдээ тухайн үеийн засгийн газар одоо хууль бус шийдвэр гаргасан. Ер нь бол одоо нийт санхүүжилтийн 72%-ийг нь төрөөс, за 24%-ийг нь хувийн одоо хөвчлээс худалдаа хөгжлийн банкнаас одоо гаргасан гэсэн одоо тайлбарыг өгöd байгаа. За ер нь бол олон улсын гэрээтэй холбогдох асуудлаар бол одоо улсын их хурл шийдвэр гаргах хэрэгтэй байдаг. За гэтэл одоо засгийн газар одоо хууль зөрчиж шийдвэр гаргаж байсан. За шүүхийн байгууллагын хувьд ч одоо хууль бусаар шийдвэрүүд гаргаж байгаа. Ер нь манан бүлэглэлийн томилсон одоо хууль шүүх прокурорын удирдлагуудыг өөрчлөхгүйгээр одоо шударга шийдвэр гарахгүй гэдгийг одоо улсын их хурлын гишүүд болон засгийн газрын хэрэглэх газрын удирдлага мэдэгдээд байгаа. За өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга одоо холбогдох саналаа улсын их хурлд хүргүүлсэн байна. За улсын их хурлын ээлжит бус чуулган хийх ёстой. За ээлжит бус чуулганаар одоо хэлэлцэн шийдвэрлэх шаардлагатай одоо зарим асуудлын талаар ерөнхийлөгч одоо байр сууриа илэрхийлж саналаа хүргүүлсэн байна. За тухайлбал авилгатай тэмцэх газрын даргын одоо бүрийн эрхийн хугацаа дуусгар болж байгаа. За тиймээс одоо авилгатай тэмцэх газрын дарга болон дэд даргыг чөлөөлөх томилох одоо асуудлыг одоо улсын их хурл ээлжит бус чуулганаараа шийдвэрлэх шаардлагатай гэдэг одоо саналыг ерөнхийлөгч гаргасан байна. За мөн зэвсэг түвшний жанжин штабын даргаыг одоо ерөнхийлөгч улсын их хурлаа бас зөвшөлдсөж одоо шийдвэрлэх томилох ёстой байдаг. За тиймээс энэ асуудлыг одоо ээлжит тус чуулганаар одоо хэлэлцэх ёстой гэж ерөнхийлөгч үзэж байна. За мөн улсын ерөнхий прокурорын орлогчийн одоо бүрийн эрхийн хугацаа дуусгар болж байна. За тиймээс одоо улсын ерөнхий прокурорын орлогчийг одоо улсын их хурл одоо шинээр одоо томилохтой холбогдох асуудлыг мөн ерөнхийлөгчтэй зөвшөлдсөх ёстой. За энийг бол одоо ээлжит бус чуулганаар асуудлыг одоо хэлэлцэх ёстой гэдэг ийм одоо байр сууриас одоо төрийн тэргүү хандаж одоо холбогдох саналаа улсын их хурлд гаргасан байна. За үзэгч та бүхэнд Эрдэнэт үйлдвэр болон одоо бусад үйл явдалтай холбогдох одоо тайлбарыг хүргэлээ. За дараагийн үйл явдлын тайлбарыг хүргэе. За Төв аймгийн одоо Заамарт болсон за уурхайн одоо осолтой холбогдох мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж байна. За шадар сайд одоо өнгө төвшин за Заамарт одоо ажиллаад ирсэн байна. За ер нь бол одоо энэ уурхаад өнгөрсөн 7 хоногт осол гарсан. За нурангад одоо 4 хүн дарагдсан. За 3 хүний одоо цогцсыг олоод байгаа. За аврагчид 1 хүнийг одоо 90 хайх ажлаа үргэлжлүүлж байна. За ер нь бол нэлээд хүнд одоо эрсдэлтэй нөхцөл байдалд одоо аврагчид ажиллаж байгаа гэдгийг одоо шадар сайд мэдээлээд байна. За уурхаад цаашид одоо дахиад нуран бүсгүй их одоо баталгаа байхгүй. За тиймээс одоо хүний амнаас эрсдэхгүй байхад одоо илүү анхаарч ажиллах одоо чиг үүргийг албаныхын донцгой байдлын албаныханд одоо шадар сайд өгсөн байна. За мөн бусад одоо уурхаануудын хувьд ч мөн осол гарахгүй байх чиглэлд анхаарах, эрсдэлд орохгүй байх чиглэлд одоо анхаарч ажиллах ёстой. Мэргэжлийн хяналтын байгууллага энэ чиглэлд анхаарч одоо хяналт шалгалтаа эрчимжүүлэх шаардлагатай гэж одоо шадар сайд үзэж байгаа юм. За одоо улсын их хурлын гишүүн шадар сайд өнгө төвшингийн хийсэн мэдээлэлээс үзэгч та бүхэнд хүргье. За өчигдөр би онцгой байдлын ерөнхий газрын тэргүүн дэд дарга ариун буян генерал улсын мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга цагаан хүү бус хүмүүсийн хамт газар дээр нь очиж үзсэн л дээ. Энэ аврах 90 хайх ажиллагаа нэлээд их удаж байгаа. Өнөөдөр бол 7 дахь өдөр нь болж байгаа. Өчигдөр бидийг очиход бол 6 дахь өдөр нь байсан. Ер нь одоо ямар ажлууд хийгдэж байна? Яагаад одоо ийм нэлээд удаж байна уу? Газар дээрээ ер нь байдал ямар байна уу? Тэнд ажиллаж байгаа хүмүүс за мөн ар гэрийнхэн тэр амь өргөдсөн хүмүүсийн ар гэрийнхэн одоо ямар бодолтой байна уу? Энэ зорилгоор би очив. За нөхцөл бол их хүнд байгаа. 7 хоног өнөөдөр ингээд 7 дахь өдөр болж ийн гэхэд шид дуусаагүй байна. Дөнгөж сая харин над мэдээлэл ирлээ. 1 цаг 00 гэхэд мэдээлэл ирсэн газар дээрээс тэнд ажиллаж байгаа Ууган баяр хурандаагаас ирсэн 3 дахь цогцыг сая гаргалаа. Гэхдээ яг хэн гэдэг хүн
энийг одоо таних ажил явж байна. Тэрийг бол гаргаад цагдаагийн байгууллагад өгнө. За тэгээ ингээд цаашаа үргэлжилж байна. Ер нь энэ хан бол альж талаасаа бол нурах их магадaltaй байгаа. Тэр 90 хайх одоо тэр талбайтай ойрхон байгаа тэр хан бол тэр ертөнцийн зүгээр урд зүг рүү байгаа. Тэр бол ерөөсөө ингээд мөсчсөн ийм том талбай байгаа. Тэр бол цаад суураас бол хөндөрсөн байгаа нь бол харагдаж байгаа. Тэндээс ус шүүрж байгаа. Хойдлоосоо шүүрж байгаа, хажуудлаас шүүрж байгаа. Ер нь тал талаасаа бол ус шүүрж байгаа. Шүүрэгтүүдийг бүр гоожж байгаа. Шоржигноод ингээд гоожж байгаа. Тийм учраас нурах эрсдэл байна гэдгийг бол тогтоочоод ингээд байж байгаа. За хүнд нөхцөл гэдэг нь бол усан дотор ажиллаж байгаа. Тэр 80 метрийн тэр доор ахаад тэр чинь нуур шиг ийм ус хуримтлагдсан байгаа. Тэрэн дээр аврагчд ажиллаж байна. Битүү одоо мөсөөр хучигдсан хүүтэн ус. 0 градус орчим л одоо энэ хөлддөг үстэй. Тэрний наахан л одоо 1 градус орчим тийм л одоо хүүтэн ус байгаа. Аврагчид тэн дээр ажиллаж байгаа. Усан доогоор ажиллаж байгаа. Нийтээ 8 усчин очсон байгаа тийм ээ. За одоогийн байдлаар бол энэ 30-аад орчим удаа шумбалт хийсэн. Тэрний хүчинд цогцсуудыг бол гаргаж авч байгаа. За техникийн хувьд бол хангалттай байгаа. Компани бол харин техник сайтай юм байлээ. Хүн хүч бол одоо нэмэх шаардлагагүй. Нийтээ 259 хүн өчигдөр ажиллаж байгаа. Зохион байгуулалт бол харьцангуй сайн байгаа. Тэр хайх, тэр аврах, тэр тактик бол зөв явагдсан байлээ. 2 хүнийг гаргасан шүү дээ. Эсмэнд байгаа 2 хүн бол тэр нийтээ 6-аас бол 2 нь бол байгаа. Далан барьсан тэр нөгөө асар их ус гоожж байгаа талаа хааж тийм дунд чинь далан байгуулсан тэр харин их зүйтэй болсон юм байлээ. За ингээд одоо тэнд юу хийж нөхөр ерөөсөө тэр техникийг бол одоо тэндээ чадахгүй тэр хүнд техникийг бол гаргаж чадах. Хамгийн гол нь тэр цогцыг л одоо олох ар гэрийнхэн ч одоо энийг шаардаж байгаа төрхөн одоо ажиллаач гэж байгаа. Аврагчд бол бүх боломжоор ажиллаж байгаа. Өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Нөхцөл бол амаргүй байгаа. Миний санаа зовж байгаа зүйл бол ахаад энэ одоо 90 хайх ажиллагаа явуулж байгаад ялангуяа одоо тэнд ажиллаж байгаа улсууд аврагчид амь насаа алдах үе нуран гүйсгэл юм бол тэнд яг тэр доор ажиллаж байгаа улсуудыг бол гарах боломж байхгүй. Ийм шанах шиг юм дотор л ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ тэр их айхтар хүүтэн усанд байнга ингээд шумбаад нэг орохдоо 20 минутаар яжгаад хувцс их муутай байлээ шүү генералаа. Тэнд одоо яг хүүтэн усанд ажиллаж байгаа улсуудын хувцс бол таарахын байгаа юм байл. За нөхдөг, цоорцсон, тэрийг нэг нөхсөн, тэг их удаан хугацаагаар ажиллах тийм зузаан одоо тийм шинэ хувцс байхгүй байгаа юм байл. Цаашдаа бол энийг энэ тал дээр анхаарахгүй болохгүй юм байна. Тэгээд сая бол ингээд нэг нэмгэлээ гэдэг бол 3 болж байна. Одоо нэг цогцүүлж байна. Амьд олдох бол найдвар бол байхгүй болсон. Тэр бол аль хэдийн байхгүй болсон. Харьцангуйгаар тэр тэнд ажиллаж байгаа улсуудын хувьд бол хэдийгээр өдөр шөнөгүй 6 өдөр ажиллаж байгаа гэхэд бол одоо ямар ч байсан эцэст нь гарна гэсэн тийм л одоо сэтгэлдэлтэй. Ер нь цэргийн одоо үүрэг командаар ажилладаг юм усуд учраас ямар ч тайлбар байхгүйгээр албан үүргийг үүсгэж байгаа. Үнэхээр одоо аврагчд бол маш сайн ажиллаж байгаа. Одоо тэр талаар бол ярих юм байхгүй. Ар гэрийнхэнтэй өчигдөр уулзсан. Тэр улсууч гэсэн ер нь хэлж байгаа юм. Аврагчид энд ажиллаж байгаа улсууд бол маш сайн ажиллаж байна. Зохион байгуулалттай байна. Өдөр шөнөгүй ажиллаж байна. Гэхдээ одоо 6 хончлоо бид бол тэр бараагийн л харамаар байна. Энийг даруйхан шиг одоо цогцыг гаргаж өгөөч гэдэг ийм зүйлийг л шаардаж байгаа. Нэгэнт иргэд шаардж байгаа учраас эрлийг зогсоох боломжгүй байгаа. Гэхдээ сая засгийн газрын хурал дээр би нэг танилцуулсан анхааруулж байгаа зүйл бол энэ эрлийн ажиллагааг явуулахдаа энэ дээд зэргийн болгоомжтой, сэрэмжтэй, аюулгүй байдлыг хангасан ийм нөхцөлд ажлыг зохион байгуулаарай гэдэг үүргийг л надад өгч байгаа. Сая засгийн газраар хэлцээд бас гаргасан шийдвэр бол энэ бол зөвхөн одоо нэг компани дээр гарч байгаа осол биш. Одоо ингээд хавруулж байгаа 100 хэдэн компани үлээ. Одоо яг энэ өчигдрийн миний авсан мэдээгээр 100 гаруй компани ажилдаа гарчаад байгаа юм байл. Энэ компаниуд дээр ч гэсэн ийм осол гарахыг үгүйсэхгүй. Тийм учраас мэрэгжлийн хяналтын байгууллагаас одоо шалгалтыг шуурхаа хий. Бүх компаниудаар хий. Уг нь сая сэрэмжлүүлэг анхааруулгыг өгсөн юм байл бүх компаниудад. Гэхдээ ийм л явдал гарч ийн л да. Тийм учраас энэ бусад компаниуд дээр хяналт шалгалтын ажлыг эрчимжүүлээ. Тэр одоо аюулгүй байдлыг хангуулаа. Шаардлага хангахгүй байгаа бол үйл ажиллагааг зогсоо гэдэг ийм чиглэлийг бол сая өгсөн байна.
За эко алтан замар компани удирдах хүмүүс бол байна лээ. Яг компани захирал бол байгаагүй, төмөр цэцэг гэдэг хүн байгаа гэж байна лээ. Тэр хүний бие муу байгаа гэж бидэнд хэлсэн. Ар гэрийнх нь хүн байсан. Тэр бас төрсөн дүү нөлөө даах нөлөө хүн байна. Төрсөн ах нь байна лээ. Бас одоо хувьцаа эзэмших гэж танилцуулж байна лээ. Тэр гүйцэтгэх захирлын орлогч нар бол байсан. Тэдэнтэй бүгдээр нь уулзсан. Одоогийн байдлаар яг энэ газар дээр бүгдээрээ техник хүн хүчээ гаргаад ингээл хамтраад ажиллаж байгаа. Шалтгаан өнөөдөр үндсэндээ мэрэгжлийн улсын мэрэгжлийн хяналтын газрын дүгнэлт ингээд гарч байгаа. Өчигдөр нэг лабораторийн шинжилгээний хариуг намайг очиход хүлээж байсан. Улсны шинжилгээний хариуг. За тэрийг авсан юм байлээ. Өнөөдөр гарч байгаа. За тэн дээр одоо яг эцсийн байдлаар ямар дүгнэлт гарах нь одоо ингээд өнөөдөр тодорхой болно. Тэр техник эдийн засгийн үндэслэлд тусгацсан тэр дагуу одоо явсан уу үгүй юу? Байгаль орчинд нөлөөлөх одоо үнэлгээ юмнууд хийгдээд тэрний дагуу явсан уу? Энэ юмнуудыг бүгдийг нь үзэж байгаа юм байлээ. За геотехникийн судалгаа хийгдсэн байсан уу? Хийгдсэн байсан бол тэрнийхээ дагуу явагдсан уу? Энэ бүхнийг мэрэгжлийн байгуулалт тогтоож байгаа. Урьдчилсан байдлаар ер нь одоо тэр компани үйл ажиллагаатай холбоотой байна гэдэг л тийм дүгнэлт өчигдөр бол гарсан байсан. Гэхдээ энэ тэрийг ингэж л тайлбарлаж байгаа л да. Мөрөгцөг тэр одоо дагал мөрөгцөг юмнууд бол гаргаад явах хэвээр. Тэгж явсан. Сая бол ингээд тэр унаад нуралт өгöd байгаа учраас тэр бол одоо ингээд харагдахгүй байна гэж байгаа. Тэрийг бол мэрэгжлийн хяналтын байгууллага угаасаа үзэж байгаа. Урьдчилсан байдлаар би сая та бүхэнд хэллээ. Техник эдийн засгийн үндэслэл тэр тусгацсан дагуу одоо ажил бол хийгдэг байна гэдэг имийг л өчтөр урьдчилсан байдлаар надад хэлсэн. Тэгээ энэний дараа хариуцлага яригдана. Тэр компанийг удирдах исэн хүмүүс, за тэгээд холбогдох хүмүүсийн хувьд бол энэ хариуцлага зайлшгүй яригдана. Тэгээ өмнө бас нэг бас хүний амнаас ирсэн байлаа. Тэрийг би бас сонсон. Техникээс одоо төмөр үзүүртэй төмөр гэдэг баха. Харваад амин газар нь одоо харавцсан гэх юм уу та тэр техникээс тэр л иданг. Энэ бол хоёр дахь удаа болж байгаа. Тийм учраас зайлшгүй одоо энэ компанийн хувьд компанийг удирдах хүмүүсийн хувьд бол хариуцлага бол яригдана. Яригдахаас өөр зам байхгүй. Бусад энэ компаниуд ярьж одоо энэ ажлыг бол шуурхай хийн. Үнэхээр л энэ шаардлага хангахгүй зайлшгүй хийгдэх ёстой юмнууд бэлтгэл хангадаагүй дутуу байх юм бол тэр үйл ажиллагааг зогсоохоос өөр замгүй болно. Тэгээ сая засгийн газраас наадах гэж тухай ярьсан л да. Тэгээ энэ одоо тусгай зөвшөөрөл авсан байгаа ашиглах тийм ээ. Энэ зөвшөөрлийг авсан байгаа нийт компаниудын хүрээнд одоо энэ хяналт шалгалтын ажлыг эрчимжүүлээ. Бүгдийг нь үзээ, газар дээр нь ажиллаа. Тийм үүрэг сая өгсөн. Би ч өчигдөр бол өгсөн байгаа. Энэ дагуу одоо ажлууд ингээд хийгдэд явна. Газар хөдлөл болсон уу юу гэдэг дээр тэр компани өөрснөө лавлага авсан юм байлээ. Лавлагаагаа үзүүлсэн тэр Дэмбэрэл активчин гарын үсгтэй лавлага байна лээ. За тэрэн дээр ямар цаас байсан гэхээр 19 оны 2 сарын 27-ны өдрийн 22 цаг 30 өлөө 45 минут нь тийм ээ 45 минутанд яг одоо энэ уурхайн одоо тэр координат тэр газар дээр 4 магнитудын хүчтэй газар хөдлөл чичирхээлт болсон байна гэдэг тийм дүгнэлтийг гаргаж өгсөн байлээ. Одон орон физик техникийн хүрээлэнгийн захирал академич Дэмбэрэл. Гэхдээ яг энэ осол болсон цаг хугацаа нь бол маргааш өдөр нь 28-ны өдрийн 16 цагийн орчим тий болж байгаа юм. Энэ бол маргааш нь. Тийм учраас яг тэр одоо газар хөдлөлт ингээд нурдсан гэдэг тийм тайлбарыг хэлэх үнэмшилгүй л байгаа юм л да. Огтын хяналт тавьдаг байгууллага болно шүү дээ. Энэ байгууллага тогтолцооны хувьд бол зөв гэж боддог. Хуучин тусдаа сайдынхаа дэргэд байдаг. Сайдынхаа өгсөн үүргийн дагуу ажилдаг. Сайдтайгаа гэрээ байгуулдаг. Мэдээж хэрэг сайдтайгаа гэрээ байгуулчих юм чинь сайдынхаа ажил муу гэж дүгнэхгүй шүү дээ. Холбоотой асуудал дээр бол аливаа эерэг дүгнэлт л гаргана. Тийм учраас хөндлөнгийн болгохын тулд 2003 оноос энэ байгууллагыг байгуулсан юм. Тэгэхдээ энэ улсын хэмжээнд хийгдэж байгаа хяналт шалгалтын ажлыг нэгдсэн зохицуулалтанд оруулъя. Тэгэхгүй бол нэг компаниар нэг байгууллага нь одоо эрүүл мэндийг хочдог. Арай гэж явуулж итэл хөдөө аж ахуй хочдог. Хотыг хочдог гэл ингээд шилжлээ харсан энэ хяналтууд очоод цаад бизнес иргэдэд бол маш их хүн дарамт учруулдаг. Заад энийг дагаад нөгөө авилга байсан гэж ярьдгийг. Энийг л зохицуулахын тулд нэгдсэн ийм хөндлөнгийн хяналтын байгууллага 2003 оноос хойш байгуулад ингээд ажиллаулж байгаа. Ер нь бол тэнд ажиллаж байгаа улсууд ихэнх нь сайн ажиллаж байгаа. Гэхдээ
бас хүн хүчний хувьд хүрэлцээтэй биш ээ. Жишээ нь улсын хэмжээнд одоо хичнээн мянган барил баригдаж байгаа. Тэр бүгрийн чинь хажууд ингээд зогсож их тийм одоо байцаагч нар тэнд байхгүй л байгаа шүү дээ. Тийм учраас энэ мэргэжлийн хяналтын байгууллагын хувьд бол ажиллаа хийж байна. Гэхдээ тэнд ажиллаж байгаа бүх хүн сайн ажиллаж байгаа гэж би одоо өмөрөх юм байхгүй. Тэ хариуцлагатай ажиллаж байгаа улсууд байна. Энэ дээр хариуцлагагүй хандж байгаа улсууд байна. Тэгээд нэг үзлэг хийчихэд тэгээд хайчдаг ч байдаг юм уу? Араас нь явдггүй. Хяналт тавьдггүй. Ийм юмнууд дутагдал бол байгаа. Тийм учраас миний хувьд бүхэлд нь өмөрөх юм бол байхгүй. Харин энээс хойш энэ байгууллага одоо энэ хаврын ажил эхэллээ. Энэ барилгын ажилч, уул уурхайн ажилч одоо энэ улсууд хөдөө орон нутгаараа явах хэрэгтэй. Энэ газруудад ажиллах хэрэгтэй. Энэ хотод энэ сууж байгаа улсууд энэ хөдөө гарах хэрэгтэй л гэж бодож байгаа. Хамгийн гол нь одоо тэр ийм аюулгүй ажиллагааг хангаж одоо дүгнэлт өгөх гэж гарах нь тэрийг хэдүүлээ харъя л да тийм ээ. Яг мэргэжлийн байгууллагын дүгнэлт өнөөдөр ингээд үдээс хойш гарч байгаа. Тэрийг хэдүүлээ нэг харъя. Яг тэрэн дээр тэр компанийн одоо буруу байна гэдээ ингээд гарч ирэх нь үү? Тэрийг эхлээд харъя. Тэгэхгүйгээр би урьдчилсан байдлаар би сонсчод бас яг тэрний буруу, энэний буруу гэж ярихад бол арай эртдээд байгаа. Энэний дагуу тэр дараагийн ажлууд нь хийгдэн шүү дээ. Компани одоо ямар хариуцлага үлээх юм? Тэр нь тус бүрд нь одоо 2 өрөө байр билүү одоо энэ ар гэртэн тийм ээ. Ар гэрт нь одоо өгөхөр болсон гэдгийг танилцуулж байна лээ. За энэс гадна бас төр өөрөө хариуцах юм байна л да. Тийм ээ. Тэгээ тэжээгчээ алдсны тэтгэвэр юм тэр яг одоо газар дээр нь шуурхай ажиллаж тэр юмнуудыг бол тогтоох ёстой. Тэр дагуу улсын мэргэжлийн хяналтын газрынхан ажлаа тогтоосон байлаа. Тэр нь бол хуулийнхаа дагуу одоо хэдэн хүүхэдтэй байна тийм ээ. Хэдэн хүүхэдтэй бол одоо 100%. 2 хүүхэдтэй бол 3-аас дээш байх юм бол 100%. 2 хүүхэдтэй байх юм бол 70 билүү, 75 билүү. 50 нэг хүүхэдтэй байх юм бол 50% ч гэдэг юм ингээд тогтоох хуулийн заалтай. Тэрнийхэн дагуу тэр дүгнэлтээ гаргаад материал бүрдүүлээд ингээд ажиллаж байгаа юм байна. Гэхдээ энэ бол хэдэн төгрөгөө байрны асуудал бол тэр хүний амнаас эрсдсэн гэдэг тэр том хохирол эмгэнлийн дэргэд бол тэр бол бага асуудал да. Зөвхөн одоо тэгээд орхиж болохгүй. Цаашдаа ч гэсэн тэр улсуудын амьдрал хүндэл байх болно. Тэн дээр бол байнга тусалж явах хэрэгтэй. Би одоо бас 2 хоногийн өмнө нэг залуу хүлээж авч уулзсан нөгөө Очрот гээд онцгой байдлын аврагч 2012 онд нэг компани барилга дээр ажиллаж байгаад тэгээ хажуу талын компани барилга дээрээс төмөр унаад ингээд тахир дутуу болгочихсон тэр залуутай уулзсан. Тэр компаниуд ямар арга хэмжээ авсан бэ гэдгийг би асуусан. Онцгой байдлын газар ямар арга хэмжээ авсан бэ гэдгийг бас одоо тодруулсан. Надад өргөдөл өгсөн Монгол улсын ерөнхийлөгч бас өргөдөл өгсөн юм байлээ. Ерөнхий сайд өргөдөл өгсөн юм байлээ. Тэгээ энэ тэр залуугийн яриас үзэхэд бол тэгээ тухайн үед нэг хэдэн төгрөг гаргаад өгчдөг. Тэгэл одоо хэдэн төгрөг гаргаад өгцсөн одоо асуудал байхгүй гэдэг ингээд хаах гэж оролддог. Тэр хүн бол ингээд цаашаа ямар ч хөдөлмөрийн чадваргүй болцсон байна. Ямар ч хөдөлмөрийн чадваргүй болсон. Энд орж ирээд би суухын харсан авгаан дагаж орж ирсэн. Олон хүүхэдтэй байр орон сууц байхгүй. Тэгээ би ямар ч байсан одоо орон сууцныхын асуудлыг шийдэ гэдэг үүргийг онцгой байдлын ерөнхий газрын удирдлагууд өгсөн. Одоо баригдж байгаа орон сууцнаас тэрийг шийдэж өгөө. Тэр 8% энэ гэдэг юм бол яриад хэрэггүй. Тэгтээ тэрнгүү группийн мөнгө 500 мянган төгрөг байхад тэрийгээр имчилгээндээ юу зарах вэ? 8%-ийн төлбөрт эдийг зарах уу тийм боломжгүй учраас энийг одоо анхаарч үзье гэдэг юм шийдвэрийг бол гаргасан. Энэ мэтлэнгээр энэ эрүүл мэндээрээ хохирдсон, амнаас алдсан тэр хүмүүсийн ар гэр тал бол энэ төрийн байгууллага нь энэ цаашдаа ч гэсэн анхаарч байхгүй бол нэг удаагийн арга хэмжээгээр бол зогсож болохгүй маа л гэж үзэж байна. За шадар сайдын мэдээлэлээс үзвэл одоогоор хууль хяналтын байгууллагын уурхад болсон ослын шалтгааныг тогтоохоор ажиллаж байна. За урьдчилсан дүгнэлтээр бол одоо осол гарсан шалтгаан нь бол тухайн компани үйл ажиллагаатай илүү холбоотой байж одоо болзошгүй байна гэдгийг одоо зарим их сурвалжууд өгч байгаа. За цаашдаа хариуцлагын асуудал одоо заавал хөндөгдөн гэсэн тайлбарыг ч одоо төлөөллүүд өгч байгаа юм аа. За тухайн компани хувьд л одоо уурхад осолцсон ажилчдынхаа одоо арга эрт нь орон сууц олгоно. За айл бүрт одоо 50 сая төгрөгийн нөхөө олгоор одоо олгохоор болсон гэсэн мэдээллийг өгч байгаа тухай яригдж байна. За үзэгч та бүхэнд эко алтан заамар компани одоо уурхад болсон ослын талаарх одоо тайлбарыг хүргэлээ. За хөтөлбөр үргэлжилж байна.
За хөтөлбөрөөр үргэлжлүүлье. За олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахтай холбоотой зарим үйл явдал өрнөж байна. За өнөөдөр төрийн ордонд одоо мянган ээжийн баяр болсон. За ер нь бол одоо түүхэн нөхцөл байдал эксруулжаас авч үзвэл за олон улсын хувьд бол одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахтай холбоотой өдрийг одоо олон жилийн өмнөөс тэмдэглэж ирсэн. За анх одоо 1910 оны үед одоо Копенгаген хотод олон улсын эмэгтэйчүүд одоо хуран цуглаж за тулгамдсан асуудлуудаа ярилцаж за эмэгтэйчүүдийг дарамтлах одоо ялгуурлан гадуурхах явдлыг одоо эсэргүүцэж за шүүмжил өрнүүлж байсан, дуу хоолойгоо нэгтгэж байсан гэж үздэг. За 1977 онд одоо нэгдсэн үндэсний байгууллага албан ёсны шийдвэрээ гаргаж одоо жил бүрийн 3 дугаар сарын одоо 8-ыг олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр болгон одоо тэмдэглэж байхаар болж байсан. За ер нь бол одоо эмэгтэйчүүдийн хүний эрхийг баталгаажуулах, тэдний улс төр нийгэм эдийн засагт эзлэх байр суурийг нь одоо бэхжүүлэх, тэгш оролцоог нь хангахад одоо гаргасан ахиц дэвшил, бэрхшээл, сорилцуудын талаар одоо олон улс орнууд одоо жил бүр хэлэлцдэг. За цаашид шаардлагатай өөрчлөлтийн төлөөх тэмцлийг нэгтгэх, эв санааны нэгдлийг бэхжүүлэхэд чиглэсэн одоо олон үйл явдал жил болгон өрнөдөг. За манай улсын хувьд л одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах дэлхийн нийтийн үзэл санаанд одоо нэгдсэн. За жил болгон одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэж байгаа. Олон үйл явдлууд одоо өрнөж байна. За өнөөдөр ерөнхий сайд хүрэлцэх одоо төрийн ордонд болсон баярын үеэр одоо үг хэлж одоо эмэгтэйчүүд тандаж засгийн газрын бодлого чиглэлийн талаар танилцуулсан. За одоо ерөнхий сайд хүрэлцэхийн хэлсэн үг болон за зарим одоо эрчүүдийн яриаг үзэгч та бүхэнд хүргье. Манай улс хүйсийн тэгш байдлын үзүүлэлтээр дэлхийн 160 орноос 68 дугаар байлд бичигдэж байна. Гэхдээ бид тайвширч болохгүй. Гэр бүлийн хүчирхийлэлд хамгийн ихээр өртөж байгаа хүмүүс бол манай охид эмэгтэйчүүд байсаар байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийг батлан хэрэгжүүлснээр энэ гэр төргийн гаралт буурж байгаа сайн мэдээ байгаа боловч хүчирхийлэл бас хэвээр байгааг бид хэзээч мартаж болохгүй. Эмэгтэй хүн ойлгох гэж биш, эмэгтэй хүн хайрлагдах гэж энэ хорвоодоор төрдөг сайхан үг байдаг. Эмэгтэй хүн зовох гэж биш, эмэгтэй хүн жаргах гэж энэ хорвоодоор төрсөн өсгөө заяа гэж бас сайхан үг байдаг. Үнэхээр энэ хорвоодоор төрсөн эмэгтэй хүн болгон аз жаргалтай сайхан амьдраасай гэж чин сэтгэлээсээ бид хүсэж байна. Монгол эмэгтэйчүүд эрхтэгш, ёс суртахуунтай, шудраг нийгэмд ажил орлоготой, эх орондоо үн цэнтэй, сэтгэл хангалуун, аз жаргалтай амьдрах тэр нөхцөл боломжийг бүрдүүлэхийн төлөө Монгол улсын засгийн газар хичээн зүтгэж ажиллах болно. Өнгөрсөн 1 жил гаруй хугацаанд засгийн газраас цалин тэтгэвэр бэлхэмжийг 2 удаа нэмэгдүүлсэн. Үүнд эмч, совилогч, багш, сургууль хүмүүжүүлэгчид буюу манай эмэгтэйчүүд голлон ажилладаг салбарууд онцгойлон нэмэгдсэнийг би бас хэлхийг хүсэж байна. Манай засгийн газар цаашид эдийн засгийн өсөлтөд уялдуулан цалин тэтгэвэр тэтгэмжийг үе шавтайгаар нэмэгдүүлэх болно. Өнөөдөр төрийн албанд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн тоо эрчүүдийнхээс олон болсон. Эмэгтэйчүүдийн ажилтгуудын түвшин сүүлийн жилүүдэд буурч байна. Тодруулж хэлбэл эдийн засгийн голох хүч эмэгтэйчүүдээр минь төвлөрч байна гэсэн үг юм. Хүн нэмбэл хүнс нэмнэ гэж сайхан үг байдаг. Монголчуудад өргөн уудам гадар нутагтай ард түмэн. Бид улам олуулаа болох шаардлагатай байгаамаа. Монгол улсын засгийн газраас хүн амаа өсгөн нэмэгдүүлэх бодлогын нэг хэсэг болох цалинтай хөтөлбөрийг хэрэгжүүлээд жил гаруй хугацаа өнгөрлөө. 2018 оноос эхлэн 0-3 хүртэл насны хүүхдээ асарч байгаа их бүрд сар болгон 50,000 төгрөгийн тэтгэмж авах болцоог бүрдүүлэн бас хэрэгжүүлж байна. Түүнчлэн 3 ба түүнээс дээш хүүхэдтэй өрх толгойсон эцэг эхэд улирал нэг удаа 240,000 төгрөгийн тэтгэмж олгож эхэлсэн. Ахмадуудтай насны хишиг олгон тэтгэврийн зээлийн хүүг буурууллаа. Малчдын тэтгэврийн насыг 5 жилээр найшлуулж өндөр насны тэтгэврийг нэмэгдүүлэн оюутны сургалтын зээлийн хүүг тэглэлээ. Энэ мэд чамдгааргүй ажлыг бид бас өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүллээ. Энэ бүхэн манай эмэгтэйчүүдийн маань ажил амьдралтай шууд холбоотой байдаг. Энэ мэтлэн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, нийгмийн оролцоог нэмэгдүүлэх асуудлаар
манай засгийн газар цаашид онцгой анхаарч эмэгтэйчүүдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхийн төлөө бид сэтгэл зүрх гаргаж ажиллах болно гэдгээ баярын сайхан өдөр тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Монгол улсын ерөнхий сайдын хувьд бас эцэг хүний хувьд би хүүхэд залуучуудаа бас Монголынхаа эрчүүдэд хандаж ээжигээ хайрлаж баярлуулж яваарай гэж хэлхийг хүсэж байна. Би улсад одоо 40 хэдэн жил ажиллаж байна. Хөнгө аж үйлдвэрийн салбарт 30 жил ажиллаад сүүлийн одоо 20 жил хүнд үйлдвэрийн салбарт одоо хуваарь бизнес эрхэлж байна. Ер нь одоо төр засгаас эмэгтэйчүүдийн одоо эрхийн чиглэлээр ямар ажил хийж гэнэ гэж таарж байна. Ялангуяа энэ хүнд үйлдвэрээс. За хүнд үйлдвэрийн салбар бол нэлээд одоо эмэгтэйчүүд бол агцсан нэлээд хүнд салбар байдаг. Гэхдээ төр засаг маань бол одоо эмэгтэйчүүдийн талаар бол бас нэлээд дөрвтэй арга хэмжээ авч одоо хэрэгжүүлж байгаад нь би одоо баяртай байдаг. Тухайлбал юу вэ? Тухайлбал одоо үйлдвэрийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийг одоо хөдөлмөр хамгааллын чиглэлээр бол бас нэлээд бас дөрвтэй ажил хийж гэнэ гэж үздэг. Манай нисхийн амьдралыг бол ер нь одоо төр засаг нь харж үздэг шүү дээ. Одоо анх нь бол байхгүй байсан сүүлд харж үзээд одоо ер нь ажил төрөл мэрэгжил бидний мэрэгжил шал өөр шүү дээ. Одоо агаар дандаа явна ямар сайнад хож анхаарч явсаар одоо зарим нь одоо чихтэй чихгүй хараатаа хараагүй болдог шүү дээ. Дуу чимээний өндөр юунд явдаг болохоор тийм асуудал гардаг. Тэрийг бол халамжийн төв аль нэгэн одоо мяд иргэний гарын тээвэр юуных бол харж үзэж байгаа. Энэ бүгдийг амжилттай гэж бодож байгаа шүү. За ингээд энэ олон улсын эмэгтэйчүүдийн баярын үеэр мянган ээжийн баярт оролцоод маш их баяртай байна. Манай нам засгаас ялангуяа энэ олон хүүхэд төрүүлж өссөн ээж нарын тухай маш их олон арга хэмжээ авч хамгийн сүүл санаачилж байгаа тэр тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлнэ гэдэг асуудал үнэхээр сайхан асуудал байна. Энэ одоо цаашдаа юу гэхээр нөгөө эрчүүд үр хүүхдээ өсгөж манай орны энэ ардам улам их өндөр өтгөн болно гэдэгт би найдаж байна. Ингээд хурлын энэ мянган ээжийн баярт ажлын амжилт хүсье. Би хүүхдүүдтэй болоод ярихдаа сургууль дээрээч гэртээч хүн илүүддэггүй маа гэдэг үгийг хэлэх их дуртай. Учир нь юу гэхээр миний Монголын үндэс угсаа бол бидний их хөрсийн зүгээс суур нь яаж тавьчих вэ гэдгээс эхэлдэг учраас би ийм л үнд дуртай. Тэгээд энэ зүйлүүдийн минь зохион байгуулах одоо ажлыг удирдах байдаг боловсролын яам, боловсролын хэлтс бас бидний сурвалж хүмүүжүүлж яадаг бас дээдшүүдээс минь улбaalж ирсэн энэ зүйл үнэхээр бидний одоо хойч үедээ өвлүүлж үлдээх биднүүдийн өв хөрөнгөө гэж боддог. Тийм учраас сургууль хүмүүжүүлэх ажил хийжсэн биднүүд бол өөрийнхөө хүүхдүүд шиг өөртөөгөө зөвөрлөж охин хүүхдүүдийг бол суурийн зөв тавихын тулд ажил мэргэжилтэд болгохын тулд боловсрол дээр нь ажиллаа сургаж ажлынхаа хажуугаар бусдыг хүмүүжүүлж чадах тэр боловсрлоо сургаж хүн болгонд хүртээмжтэй хандж чадах тийм хүмүүжлэлтэй болгож хэмсэн гэж боддог. Тэгээд нам засгаас авч байгаа энэ арга хэмжээнүүдэд үнэхээр оролцож байгаа хүмүүсийг харах юм бол би миний хувьд бодохдоо охин хүүхдүүд нь илүү юм уу да. Эрэгтэй хүүхдүүд нь бол одоо бас хүнд хүчээр ажил хийгээд гадаадын орнд руу явчаад байгаа учраас охтууд маань одоо Монгол орныхоо үндэс нь болж үлдэж байна. Тэгээд зөв хүмүүжлийг олгохын тулд гэр бүлийн асуудлуудыг нэн тэргуунд сайн тавих хэрэгтэй байна. Хүүхдүүд эцэг эхээсээ сурдаг учраас эхчүүдийг хүүхдүүд нь харж сурдаг учраас энэ зүйл дээр анхаараасай гэж бодож байна. За эмэгтэйчүүдийн нийгмийн байдлыг авч үзвэл одоо тулгамдсан хэд хэдэн чиглэлийн асуудал байгаа гэж бас төрийн бас байгууллагууд сануулж байгаа. За тухайлбал эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт анхаарах одоо гол чиглэлийн асуудал болж хувираад байгаа. Хөдөлмөрийн үнэлэмж одоо хэд доогуур байна. За үүнийг одоо авч үзэх ёстой гэж зарим мэргэжлийн байгууллагууд сануулж байна. За цалин тэтгэвэр бас харьцангуй доогуур байгаа. За тиймээс цаашид алуулах эмэгтэйчүүдийн одоо хөдөлмөр эрхлэлтийн үнэлэмжийг нэмэгдүүлэх, цалин тэтгэврийн нэмэгдүүлэх шаардлагатай гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог бас нэмэгдүүлэх тухай асуудал
яригддаг. За холбогдох хууль эрх зүйн орчин зохицуултууд байдаг боловч бодлогоо одоо бүрэн хэрэгжүүлэх чиглэл цаашид гарах ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. За орон нутгийн эмэгтэйчүүдийн байдлыг сайжруулах, за эхчүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулахтай холбоотой асуудлууд хөндөгдөж байна. За гэр бүлийн хүчирхийлэлтэй одоо тэмцэх шаардлага байгаа гэдгийг одоо тэр бас байгууллагууд сануулж байна. За зарим статистик тоо мэдээлэлээс үзвэл хүн амын 51% нь одоо эмэгтэйчүүд байна. За үйлчилгээний салбарт одоо 5 хүн тутмын 4 нь одоо эмэгтэйчүүд ажиллаж байгаа. За худалдааны салбарт одоо 10 хүн тутмын 6 нь одоо эмэгтэйчүүд байна гэсэн тоон үзүүлэлт гарч байна. За гүйцэтгэх засаглалын шатанд бол одоо 10 хүн тутмын 7 эмэгтэйчүүд байна. За харин хууль тогтоох шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн төлөөлөл нэг 17% та байгаа юм аа. За ер нь эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллагуудын хувьд нийгмийн шударга ёсыг одоо бэхжүүлэх ёстой, шударга ёс тогтоох ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. Бие махбодын хүчирхийлэл, хүйсийн ялгуурлан гадуурхалт, бэлгийн дарамтын эсрэг одоо тэмцэх ёстой гэдэг тухай хөндөж байна. За эмэгтэйчүүдийг эсрэг хүйсийнхнээс нь одоо өөрөөр авч үзэх асуудал хэрхвч байж болохгүй гэдэг талаар бол олон улсын бас түгээмэл тунхаг болон улс орнуудын үндсэн хуулиудад бас тусгасан байдаг. За гэвч одоо хүйсээр одоо ялгуурлан гадуурх байдал нийгмийн бүхий л давхаргын хүрээнд байсаар байна гэдгийг одоо төрийн бас байгууллагууд сануулж байна. За мянганы хөгжлийн одоо зорилттод бол бас тодорхой заалтууд тусгагдсан байдаг. 2030 он гэхэд одоо дэлхийн эмэгтэйчүүд тэгш шударга нийгмийг байгуулахад 50% оролцоотой болсон байх одоо зорилт тусгагдсан байгаа. За ядуурлгүй нийгмийг байгуулах, за хүчирхийлэлгүй дэлхийг байгуулахад одоо улс орнууд хамтарч ажиллана гэсэн одоо томоохон зорилт тавигдсан байдаг. За энэ зорилтын хүрээнд цаашид одоо бодлого шийдвэрээ гаргаж хууль тогтоогчид гүйцэтгэх засаглалын хүрээнд за бусад нийгмийн бүх төлөөллүүд анхаарч ажиллах ёстой гэдгийг олон улсын байгууллагууд зөвлөж байгаа юм. За улс төр дэх одоо эмэгтэйчүүдийн оролцооны хувьд авч үзвэл за Финланд, Норвег, Шведэд бол одоо шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо 60% хүрсэн гэж үздэг. За тухайн улс орнууд бол боловсрол, амжиргааны төвшин, эрүүл мэндийн салбарын одоо хөгжил бол харьцангуй өндөр төвшөнд хүрсэн. Босод улс оронтой харьцуулахад одоо дэвшил гарсан гэж үздэг юм. За хүн амын дундад наслалтны гэртэл одоо 80-90 хүрсэн байна. За дэлхийн эдийн засгийн форумоос одоо 2018 онуудад бас холбогдох тайлангуудыг гаргаж байсан. За тухайн тайлангаас үзвэл одоо эмэгтэйчүүдийн авиас чадвар, эдийн засгийн нөөц, боломж одоо чадварыг бүрэн дүүрэн одоо ашиглаж чадахгүй байна гэдэг одоо дүгнэлтийг олон улсын одоо байгууллагууд бол хийж байгаа. За хэрвээ одоо эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, гендерийн тэгш байдлыг одоо хангах чиглэлд дэвшил гаргаж чадвал за ойрын нэг 6-7 жилийн хугацаанд бол дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг 5.3 их 80 одоо ам доллараар нэмэгдүүлэх боломжтой гэсэн тооцоо судалгаагч одоо олон улсын байгууллагууд гаргасан байна. За үзэгч та бүхэнд Тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэж байна. Одоо цагаарын мэдээ хүргье.
За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг Тойм тайлбар хөтөлбөрөөр үргэлээ. За энэ удаагийн хөтөлбөрөөр Эрдэнэ төлөвлөлтөд засгийн газар онцгой дэглэм тогтоосон талаар тайлбар хүргэлээ. Одоогоор засгийн газрын холбогдох ажлын хэсэг Эрдэнэ төлөвлөлтөд ажиллаж байна. За тодорхой хугацаанд Эрдэнэ төлөвлөлтийг засгийн газар хараа хяналтандаа байлгаж ажиллах, за бодлого шийдвэр гаргахад нь төлхөө оролцоотой байх чиглэлийг баримталж байгаа даалгаврынхан мэдээлээд байна. За мөн Эко алтан заамар компани уурхаад болсон ослын талаар шадар сайд инг төвшин мэдээлэл хийгээд байна. За шадар сайдын мэдээлж байгаагаас үзвэл одоогоор аврагчид хүнд нөхцөл байдалд ажиллаж байгаа. За нэг хүний цогцыг эрийн хайх ажлаа үргэлжлүүлж байна. За 3 хүн уурхаан нурангад дарагдаж амнасаа алдаад байгаа. За ослын шалтгааныг хууль хяналтын байгууллагын цаашид тогтооно гэсэн чиглэлтэй байна. За одоогоор эрийн хайх ажиллагаа үргэлжилж байгаа тухай. За мөн уурхаа бусад аж ахуйн нэгжүүд уурхаанууд бас эрсдэл гарахаас сэргийлж ажиллах шаардлагатай гэдгийг ч шадар сайд сануулад байна. За мөн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахтай холбогдох зарим үйл явдал өрнөж эхлээд байна. За өнөөдөр төрийн ордонд мянган ээжийн баяр болсон. Засгийн газрын тэргүүн оролцож засгийн газрын бодлого шийдвэр цаашид баримтлах чиглэлийн талаар үг хэлээд байна. За үзэгч та бүхэнд Тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ.